ачаалтай авъя. За дараагийн хичээл маань зөвл инновацийн төвийн захирал хатагтай гүүхрөөбийн одоо та бүхэнтэй дижитал үйлдвэрлэлийн инновац сэдвээр ярилцсан. За энэхүү илтгэлийг та бүхэнд хүргэхээр бас манай санхүү эдийн засгийн их сургуулийн бизнес удирдлагын нийгмийн багш Нээлттэй багш урьдчилсан байгаа. За ингээд багш нараа. Okay, I'll just start my presentation. Hello, my name is Devin. Today I'm going to talk about, I'll give my short brief introduction of myself and where I work, and then I'll talk about prosumer. За миний нэр болохоор Нийгмийн гэдэг. За би тэгээд өөрийнхөө илтгэлийн өмнө өөрийгөө товчхон танилцуулна. So you heard about the word prosumer before? Yeah. Хүн prosumer гэдэг сонсч байсан. No, yes, no. Prosumer is a combination of producer and consumer. За prosumer гэдэг нь болохоор үйлдвэрлэгч болоод хэрэглэгч гэдэг үгний нийлбэр байна. Өөрөөр хэлбэл producer-ийн pro, consumer-ийн болохоор төгсгөл гэсэн үг. Yeah, so basically it means consumers starting to make their own products. За ерөнхийдөө тайлбарлах юм маань хэрэглэгч өөрөө бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх гэсэн санаа байна. Yeah, this is very peculiar phenomenon because in the past we thought that producing is company's role and consuming is consumer's role. За тэгэхээр энэ үзэгдэл бол шинэ үзэгдэл. За өмнө нь болохоор үйлдвэрлэл гэдэг бол компанийн асуудал, хэрэглэн гэдэг бол хэрэглэгчийн асуудал байсан. So I want to talk about what motivates prosumers to make their own product, and I want to talk about what made them possible to do that. За тэгэхээр Нийгмийн маань хэрэглэгч яагаад үйлдвэрлэх ёстой, юу тэр шийдвэрийг хүргэдэг, энэ талаар та бүхэн тайлбарлаж өгнө. Also I want to introduce you Living Lab. За энэ дараа болохоор Living Lab буюу амьд лаборатори. It's a new paradigm of creating a product or marketing a product. За энэ болохоор одоо шинэ парадигма буюу шинэ бүтээгдэхүүнийг хийх шинэ парадигм. So this might be a very new concept to you because it's also new to Korea. За энэ та бүхэнд бас шинэлэг байх. Яагаад гэхээр Солонгос хүртэл нэг шинэ зүйл гэж тооцогддог. My job is basically to support people to make their own product. За энэ Нийгмийн ажилт нь болохоор ердөөсөө шинэ бүтээгдэхүүнийг шинэ төслүүдийг дэмжих ийм зорилготой ажилладаг юм байна. Plus I want them to connect it with social issues. Тэгээд энэ төслүүдийг болохоор нийгмийн янз бүрийн асуудалтай холбох ийм зорилготой байдаг гинэ. So I teach them how to make almost anything. За маань болохоор ердөөсөө хэрэглэгч тэр үйлчлүүлэгч нартаа бараг бүх зүйлийг заадаг гинэ. I make a community and project teams so that they can solve social issues by themselves. Тэгээд энэ төрөлбөрийн community буюу юу гэж хамт олон гэх юм. Well, I prepared a little short video clip, but it's not working here. So maybe later, if I have another chance, I might show you the video. За түрүүний видеог үзүүлэхэд бэлтгэсэн байсан даач энд ажиллахгүй байгаа. Дараа нь үйлдвэрлэлийн илтгэлийн дараа болон бас үзүүлэхийг бодъё. So this is the programs that I made in our Seoul Innovation Fab Lab. We do a lot of tech-based innovation projects. I made a one-year academic program, and we have 826 students we had last year. За тэгэхээр энэ Сеулийн инновацийн энэ парк нь болохоор ийм ажлуудыг хийх юм байна. Нэгдүгээр нь болохоор одоо ийм технологийн суурьтай төслүүдийг, инновацийн төслүүдийг хэрэглэх. За дараагийнх нь болохоор энэ нэг жилийн хугацаанд энэ академи ажилладаг. За тэгээ энэ академи болохоор what's the number? 826. За 826 он төвжиглэхэд бол төгссөн байна. Yeah. So this is Seoul Innovation Park. We are in this specialized place, that little building there, but it's still big. За нөгөө Сеулийн инновацийн паркийн маань зураг юм байна. Та бүхэн харж байгаа бол тэр specialized place буюу одоо төрөлцсөн газар гэсэн ийм байшин байгаа. За энэ хэсэг маань ажиллах юм байна.
So this place looks like a park or a campus. За энэ газар бол яг нэг парк парк маяг эсвэл одоо кампус маягаар зохион байгуулагдсан байт юм байна. But inside there are more than 300 organizations, companies, and project groups. Тэгэхээр энэ паркд бол 300-аас илүү их тийм компаниуд, төлбөрийн төслүүд хэрэгждэг гинэ. So these teams are willing to solve social problems with their items, their ideas, their technologies. Тэгээд энэ 300 одоо компаниуд маань нийгмийн тулгамдж байгаа янз бүрийн асуудлыг өөрсдийнхөө одоо технологи, өөрсдийнхөө санаагаар шийдвэрлэхэд ажиллаж байгаа гинэ. So we're in the first floor of this building, and I'm going to talk about this building here right now. За энэ дараагийн нэг байшингийн талаар ярих гэж байна. Тэр нь болохоор тэр Space for Generations буюу одоо дараа үеийн зөвлөсөн гомзаа гэх юм уу? Ийм байшин байдаг нэ. Okay, so there is a company which collects toys that were thrown away toys. Тэгэхээр энэ нэг юм компани байдаг нэ. Өөрөөр хэлбэл хүүхдүүдийн хайчихсан тоглоомнуудыг цуглуулдаг компани байдаг гэж байна. This company found out that toys cannot be recycled. Энэ компани үзэж байгаа бол үүдээс тоглоом гэдэг нь зүгээр ингээд хайчдаг зүйл бас биш ээ. Хаях ёсгүй гэж үзэж байгаа маань. We cannot recycle, we just bury in the ground. Зүгээр одоо юу гэдэг нь юу газар болдгоо л гэж байгаа юм. We dug. Okay. So, do you know why? These toys are like a smaller world of adults' world. Okay. Like smaller adults' world. Adults' world. Yeah. Okay. Yeah. За хин нэгний одоо жижиг ертөнц учраас одоо for example, this little toy car, it actually has 90% same components with Tesla's electronic car. За жишээ нь одоо энэ жижигхэн машиныг аваад үзэх юм бол энэ машины 90% Tesla-гийн одоо машинтай ижилхэн ийм одоо юутай компонент буюу одоо бүрэлдэхүүн хэсэгтэй байна. Yeah, which means this car has like various materials and components and parts. Энэ гэснээр энэ болохоор тодорхой хэмжээний материал хайж болохгүй зүйл. So if you want to recycle them, you basically have to reassemble them. Тэгэхээр зүгээр энийг болгохын оронд буцаагаад одоо нэг задлаад авч явах хэрэгтэй. So it takes a lot of human resources to do that. So we don't reassemble them, but we just throw them away. Тэгэхээр энийг нэг задлахад айгүй хүний нөөц шаардлагатай учраас бид нэ бүр хайчдаг. So toy waste are actually one of the biggest elements of air pollution, environmental pollution. Тэгэхээр одоо нэг хаягдал тоглоомод байгаа шүү дээ. Хаягдал тоглоомод бол энэ агарын бохирдол, орчны бохирдлын бас нэг том хүчин зүйл болдог гэж байна. So one company wanted to solve this social problem. Тэгээ нэг компани энэ асуудлыг шийдвэрлэхийг зорж байгаа. So he collected all the waste toys which are free. За тэгээ нэг компани маань болохоор бүх нэг хаягдал тоглоомыг цуглуулж аваад and he made a workshop for kids to hack the toys and make them recreate their own product, own toys. За тэгээ нэг хаягдал тоглоомуудаа цуглуулж аваад хүүхдүүдийг авчираад өөрсдийнхөө одоо тоглоомуудыг дахин хийх ийм боломжоор хангаж өгдөг. Now he sells these waste toys with his workshop program. Тэгээд энэ компани болохоор одоо нэг хаягдал тоглоомыг буцаагаад хүүхдүүдээр одоо хөгжүүлүүлээд дахиад ингэж борлуулдаг гэсэн юм байна. So technology is about, we cannot talk about technology when we talk about producing something, manufacturing something. Тэгэхээр бид нэр технологи ямар нэг юм үйлдвэрлэхгүй, ямар нэг юм хийхгүйгээр ярьж боломж байхгүй тийм. So this emergence of new industry have brought like a lot of changes in manufacturing chain. За тэгээд энэ шинэ концепц маань болохоор үйлдвэрлэлийн процесс нэлээд өөрчлөлтүүдийг оруулж ирж байгаа юм байна. So yesterday Professor Cho talked about the fourth industry revolution. Өчигдөр профессор Чо нөгөө ажилтны дөрөв дэх үсгэлийн талаар ярьсан байгаа. So what was the second industry was that? За ажилтны хоёр дахь үсгэл юу байсан бэ?
I cannot understand Mongolian, so yes. Okay. So this was about mass production, right? It was about mass production. Тэгэхээр ажил дээр хоёр дахь хувьсгалууд ердөөсөө масс үйлдвэрлэл байсан тийм. So small number of products were mass produced in a big factories. Тэгэхээр ажил дээр хоёр дахь хувьсгалаараа ердөөсөө маш ийм цөөхөн тооны эд зүйлсийг маш том үйлдвэрлэлүүд их хэмжээгээр буюу массаар үйлдвэрлэдэг байсан. So consumers had not many options, but they had to fit their lifestyle to the product. Хэрэглэгчдийн хувьд бол нэг их айхтар олон нөгөө сонголтууд байхгүй тийм. Массаар үйлдвэрлэж байгаа учраас. However, IoT and wearable devices, it requires users' experience. Тэгвэл нөгөө талаа аваад үзэх юм бол одоо шинэ зүйлээр бол нөгөө зүйлсийн интернет, за тэгээ нөгөө зүүдэг шинэ юунууд байгаа шүү дээ. Гар одоо ухаалаг утас энэ тийм. Ийм зүйлсүүд маань болохоор хэрэглэгчийг өөрт нь одоо шинэ зүйлийг өгч байгаа. So it's very consumer-oriented frame that we didn't have before. Тэгэхээр энэ нөгөө зүйлсийн интернет, за тэгээд одоо шинэ энэ технологийн зүйлс нь болохоор маш их тийм хэрэглэгч рүү чиглэсэн байгаа гэдэг та мэдж байгаа. So now people try to seek what they really need. За одоогийн хүмүүсүүд өдөөсөө яг тэдэнд яг юу хэрэгтэй вэ гэдгийг хайх ийм хандлагатай болсон байгаа. And they became a proactive subject in the market. За тэгээд хүмүүс маань болохоор илүү proactive буюу илүү идэвхтэй зөвхөн өөртөө хэрэгтэй тэр зүйлсийг хайдаг болсон. So what made them this active subject in the market? За ямар зүйл тэднийг ийм одоо идэвхтэй байхад хүргээд байна. So technology is no longer an exclusive property of researchers or scientists. За одоо бол технологи бол зүгээр л нэг хитгэн одоо нөгөө судлаач нар мэрэгчлэнүүдийн асуудлаас биш болчиход байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. We now have an open access to technology. За биднэрт одоо ийм одоо нээлттэй ийм боломжууд гарч ирээд байгаа. Нээлттэй access бий болоод байгаа. So I'm going to show you some open sources. Би одоо та бүхэнд open source нээлттэй зүйлүүдийг хэлцүүлээ. I hope the internet works well. Интернет ажил гэдэгт найдаж байна гэж байна. Okay, so this is called Shapeshifter, and this is free software. You can use it. You can just type it in your notebook computer, type in shapeshifter.io, then you can make a thing. За одоо жишээ нь энэ вебсайтаар харах юм бол Shapeshifter гэдэг вебсайт байгаа. Shapeshifter.io гэсэн зүйл байгаа. За ийшээ шууд ийсээд авах чөлөөтэй. За тэгээд янз бүрийн зүйлс хийж болно. With this, yesterday, during the lecture, I made a lamp. Lamp. За ингэсэн өчигдөр мань хүн юу руу ороод вебсайт руу ороод lamp буюу хураг хийсэн гэж. I don't think it's working. Is it lamp or lamp? Lamp. За гэрэл юм биш үү? Гэрэл lamp юм биш үү? It took 1 minute to do that. За энийг хийхэд ерөөсөө ганцхан минут л шаардлагатай болсон юм. You can make one during my lecture too. Тэгэхээр одоо чинь миний юуны лекцэн бол та бүхэн гэсэн их боломжтой байна. So I'll just explain. In this part, they have some numbers and scrolls, and you can just type in numbers or just control the scrolls, then you can make anything. It's very easy. Тэгэхээр энд болохоор нөгөө scroll-уудаа ашиглаж байгаа юм тодорхой юунууд тоонууд байгаа гэж байна. Тэгэл тоог сонгол scroll-дол тэгэл ер нь дуртай юм аа хийж бол. Anyone can do the shapeshifter right now? Хэнийг нь одоо яг энэ shapeshifter-ыг ашиглаж байгаа юм байна уу? Яг одоо компьютер дээр. Another website that I'm going to show you is thingiverse.com. За дараагийнх нь юу нь болохоор вебсайт нь болохоор Thingiverse гэдэг. Yeah, it works well in my computer, with my computer. Энэ вебсайтууд манай нэг компьютер дээр сайн ажилладаг гинэ.
I'll just show you the picture. Oh, it's working now. So basically, if you cannot do computer design, you can just download someone else's model. Тэгэхээр чи юу одоо юу гэдэг компьютерийн янз бүрийн нэг загвар гаргаж чадахгүй бол хин нэгний зүгээр шууд даунлоад хийгээд авчиж байна. So for example, we click this image and the author of this model is sharing his all his files like this. За жишээ нь одоо саяны нэг энэ зурган дээр дарангууд энэ загвар байгаа шүү дээ. Энэ загварын одоо автор нь өөрийнхөө бүх файлуудыг энэ дээр хуваалцаж байгаа. Эндээс ч татаад авчихдаг. So you don't have to design at the first time, but you can just download someone else's and add your design on it. Тэгэхээр заавал чи өөрөө шинээр зохион бүтээх шаардлага байхгүй. Хин нэгнийг татаж аваад өөрийнхөө бас нэмээд ээж болно гэсэн. Also, he gives a lot of explanation of his thing. For example, bill of materials, cost, how you make this, how you assemble this like this. За жишээ энэ дэр бол юуны энэ загварын танилцуулга, за тэгээ энэ загварт ямар материалууд орсон, ямар хэмжээний зардал гарсан, яаж одоо усрах уу гэдэг бүх зааврууд нь байж байгаа. So what is meaningful is that you can download the files and sources from the internet, which means you don't have to buy a product from him, but you can just make one by yourself at home. Тэгэхээр энэ бол концепцэд юу гэхлээр чи энэ бүтээгдэхүүнийг заавал худалдаж авах хэрэг байхгүй энэ хүнээс. Тэрнийхээ оронд энэ хүний загварыг нь аваад өөрөө хийчих боломжтой байсан. Next website is Instructables. За дараагийнх нь вебсайт болохоор Instructables. So people share their own recipes or their files or their know-hows to this website. So not only 3D model but everything. Тэгэхээр энэ вебсайт дээр юу гэдэг вэ гэхээр хүмүүс ердөөсөө өөрийнхөө нууц, жор, тэгэл одоо хийдэг зүйлс, бүх зүйлсүүдээ ингээд хуваалцдаг юм. Гэхдээ энэ болохоор зөвхөн одоо юу хоол мал биш, бүхэл зүйлстэй гэж. So we have a lot of dust in the air. So maybe you can click this and download the file and read the instruction and make your own air purifier. Жишээ нь одоо юу гэдэг агаартууд ингээд маш их шороо, тоос байгаа тийм. Тэнгүүд энэний одоо агаар цэвэршүүлэгчийн зааврыг татаж аваад бид нэр өөрсдийнхөө одоо агаар цэвэршүүлэгчийг өөрөө хийх боломжтой. So I'm going to click this one because I think I like this table. So энэ нэг юм ширээ кофений лед ширээ. So you can download the file and just put it in a digital fabrication machine and they will cut it for you and you can just assemble with these materials like this. Тэгвэл одоо жишээ нь энэ файлыг татаж аваад тэгэл дижитал нөгөө үйлдвэрлэлийн машинаар хийгээл юу яагаад төсөөлөл материалыг төсөөлөл өөртөө ширээ хийх боломжтой. So you know why they share their own invention to others? Та яагаад хүмүүс өөрийнхөө инновацийг бусдад хуваалцаад байна гэж бодож байна? Nowadays, people think that not sharing is not improving. За одоогийн хүмүүс бол хэрвээ чи хинэгтэй хуваалцахгүй бол чи өсөж хөгжихгүй байна л гэсэн үг. So by sharing their items, they expect collective intelligence. За энийг бусдад хуваалцснараа ийм коллектив ийм оюун ухаалаг байдал хүрж байгаа гэж үзэж байна. So down there, they want these feedbacks from other people. Энэ доксиктэй болохоор бусад одоо нөгөө хэрэглэгчдээс ирсэн санал хүсэлттэй бусад хүмүүсийн санал байна. So some people can ask her to change better materials to better materials. Жишээ нь зарим хүмүүсүүд одоо юу гэдэг энийг зарим материалыг солиод илүү сайн болгох ийм саналуудыг хэлсэн байна. Some people recommend her better electronic components too. Зарим нь болохоор одоо илүү сайн электроникийн бүрдэл хэсгийг ашиглахыг зөвлөсөн баг жишээтэй. Sometimes people make better one with this and give it to her. Зарим хүмүүс болохоор бүр энэс нь илүү сайныг хийгээд тэгээд нөгөө хүндээ бас хуваалцчихдаг юм байна. So back to PowerPoint.
буцаад PowerPoint руу орох гэж байна. So this was instructables. This is Scratch. You know Scratch? Do you use Scratch? Yes, you do. Scratch ашиглах хүмүүс байна. Oh, okay. So in Korea, coding class is very popular. It costs like $1,000 per month to learn this Scratch. Тэгэхээр Scratch гэдэг нөгөө код бичдэг энэ програм гэдэг нь энийг солонгост ашиглахад 1 сарын одоо сургалтын төлбөр болохоор 1000 орчим доллар болдог юм байна. Тэгээд солонгост их өргөө ашигладаг. Well, actually, in YouTube, they have better education contents about this program. Гэхдээ одоо YouTube дээр яг энэ код бичих талаар маш сайн контентууд байж байгаа. But sometimes it's too easy that you don't have to go to any academy or schools to learn this, but you can just learn it by just doing it. Тэгэхээр одоо энэ код бичихтэй заавал ямар нэгэн академи ч гэдэг юм уу ямар нэгэн сургалтын байгууллага хандлагагүй зүгээр өөрөө одоо үнгүй тэг ийм зүйлүүдийг ашиглаж сурч болно. I want to ask a question to people who said they use Scratch. За тэр Scratch-ийг хэрэглэдэг гэсэн хүнээс асуух байна. So do you actually know how to do you actually know C programming? No, you do. What's your background? Computer science. Computer science. Okay. Actually, this tool is for people who didn't major computer science. Maybe you should try it for just the experimental thing, right? Yeah. So this you don't have to know any JavaScript, C programming, or any computer language, but you can just program a code or a game. Тэгэхээр сая нөгөө хинээс Scratch-ийг хэрэгжүүлсэн цараагаас асуулаад ямар background, ямар боловсролтой байсан мань хүн бодохтой болохоор компьютерийн боловсролгүй учраас Scratch-ийг хэрэглэдэг байх гэж бодсон юм. Яг үндэ Scratch нь болохоор ердөөсөө ямар нэгэн компьютер буюу код бичих ийм юу туршлагагүй хүмүүс Scratch-ийг ашиглаад заавал тэр Java мовыг хэлийг сурахгүйгээр код бичих боломжтой байна. So digital fabrication is one of the biggest elements which contributed to prosumers. За энэ дижитал үйлдвэрлэлийн үйлдвэрлэл бол ердөөсөө хэрэглэгчдийн нөгөө prosumer болгож байгаа хамгийн том хүчин зүйл болж байгаа юм. In the past, when we didn't have any digital fabrication machines, өнгөрсөн цаг хугацаанд биднэрт бол ямар нэгэн дижитал үйлдвэрлэлийн машин бол байгаагүй шүү дээ. Things could be made only by experts or skilled technicians. За дийлэх зүйлсүүд зөвхөн эксперт юм айл эсвэл мэрэгсэн ажилтнуудаар л хийдэг одоо бүтдэг байсан тийм. Because most of the machines were very big, dangerous, and most of them were in manual. Тэгэхээр өмнөх өдөр нөгөө үйлдвэрлэлийн машинууд бол маш том, тэгээд аюултай тий. Тэгээд заавал энэ тусгаасан газар байсан. Moreover, only mass production was allowed. Өөрөөр хэлбэл зөвхөн л нөгөө массын үйлдвэрлэл гэдэг зүйл байсан тий. So if you fail a product or if you fail marketing the product, it was a big burden to afford for the failure cost. За тэгээд массаар үйлдвэрлэж байгаа учраас хэрвээ зах зээл дээр гараад бүтлгүүдэх юм бол санхүүгийн үед маш том хүндрэлтэй байдал авдаг ийм зүйл байсан. So actually digital fabrication is very easy to use. I teach only 3 hours to use 3D printer. За одоо жишээ нь дижитал үйлдвэрлэл бол хэрэглэх маш их бархан. Би жишээ нь одоо нэг 3D принтерийг ашиглах гэхээр ердөөс 3 цагийн дотор заачиж чаддаг. Because they are very easy, safe, fast and cheap. За учир нь энэ зүйлс бол маш хялбар, аюулгүй, хурдан тэгээд хямдхан. Everyone can use this machine and make something. За энэ машинуудыг ашиглаад хинч юу хийж байгаа. So I'm going to show you a video clip about this digital fabrication. Reason why these machines are very easy and safe is that you just click a button to make these tools move. За энэ би яг энийг аюулгүй гэж хэлээд байгаа юм гэхлээр ердөөсөө л нэг л товчлуу гаргах хангалттай гэсэн үг тийм. За тэгээд одоо би тав хүн видео үзвэл. So if you have a computer file, you put it in the machine and click on button and it's done. За одоо жишээ нь чамд нэг ийм машин байлаа гэж бодоход компьютертаа залгаад нэг товчлуур гаргахад тэгээд болно.
So all these are digital fabrication machines. Some machines are made by just normal people, just ordinary people. За энэ бүгд одоо нөгөө дижитал үйлдвэрлэлийн машин дээрээс нь энэ бүгд бол жирийн хүмүүсээр хийгдсэн ийм машин байна. Did you know that 3D printer was first invented in 1980s? За 3D printer 1980 оны үед одоо анх зохион бүтээлсэн юм бидгүй. At that time, we had to program all the coordinates of the machine toolpath. Тэгээд тэр үед болохоор бүх нөгөө координатуудыг ингэж зааж өгдөг байсан юм. So I want to tell you this: the advance of technology not just mean AI or very difficult techniques. За энэ технологийн хөгжлөд яагаад энийг хэлж байгаа вэ? Технологийн хөгжлөдийг заавал нөгөө хиймэл оюун ухаан ч гэдэг юм тийм зүйл бас биш ээ. But also it means the popularization of technology. Sorry. Popularization. Тэгээ яг технологи гэдэг нь болохоор бас ингээд юу гэдэг вэ? Popularization. Одоо нөгөө нэг юм олон нийтэд юу болох гэдэг юм. Өргөн дэлгэр болох ийм зүйл гэж байна. Okay, so this is teleconference education for just ordinary people who didn't major techniques or technology, anything. We can learn many things from YouTube or internet or open sources, but we can actually get this education program with the teleconferencing system. За одоо жишээ та бүхний нэг одоо технологи өргөдлөлөөр бас нэг жишээ нь болохоор одоо телеконференц байгаа тийм. Та нар одоо жирийн хүмүүс ингээл одоо дурын интернет дээр телеконференц янз бүрийн юмнууд тавиал тэндээс бид нэр суралцах боломжтой болж ирж байгаа. So every Wednesday night we have this teleconference education with MIT professor and Harvard professor. За эдний одоо байгууллага болохоор 5 гараг болгон
MIT-ийн болоод Harvard-ын сургуулийн профессорудтай одоо энэ телеконференц хийдэг. So this is that professor, MIT professor. За тэр одоо сахалтай хүн бол MIT-ийн профессор байна. So 9 o'clock in the morning in MIT, but 11 p.m. at night in our family. Лавгаргийн өглөө 9 цагтыг MIT-д 9 цаг болж байхад Сөүлд болохоор 11 цаг болж байна. Орой 11 цаг. This is New Zealand, and to them it's 12 a.m. За энэ найрлагын хүн Шинэчлэлтийн юм уу? Энэ хүнд болохоор 12 цаг болж байна. For Netherlands people here, it's they said that it's 3 p.m. За энэ Нидерландын хүмүүс болохоор 3 цаг. So we have different time difference, but we gather at the same time and we talk about our project together, share projects. За хэдийгээр одоо бид нэр өөр цагийн бус амьдардаг ч гэсэндээ бид нэр нэг цаг цуглараад төслийн талаар ингээд яриад уулзаад байж болдог. So in some technology we are better, but some technology they are better. So we share our know-hows together. За зарим технологийн тал дээр болохоор нөгөө солонгосчууд маань илүү, зарим технологийн тал дээр болохоор энэ одоо бусад орных нь илүү. Тэгээ бид нэг хоорондоо одоо мэдээлэл солилцдог байна. This is machine-to-machine module. It's modular design. За энэ нэг модуль байгаа байна. За энэ модулаар болохоор машинаас машин гэсэн ийм модуль байна. So one person invented just one single module here, but people imply to their project like this. So basically, the author made this line to move like back and forth. And people use this module to function differently. За одоо жишээ энэ ихний модулыг болохоор нэг л хүн зохион бүтээсэн. Энэ болохоор ерөөсөө back and forth буюу хойш урагшаа гэсэн ийм л хөдөлгөөн өгдөг ийм алгоритм байсан байна. Тэгэнгүүт дараагийнхаа хүмүүс нь энэ алгоритмыг аваад хөгжүүлээд ингээд ийм олон болгоцсон. So something can move like this and this. Something can move like this and this. За нэг иймэрхүү байдалтайгаар хөдлөх тийм модулууд хийдэг. This is a 3D printer that I bought 3 years ago from a famous 3D printer company, and it was $6,000 US. За энэ нь болохоор how many years ago? 3 years ago. 3 жилийн өмнө болохоор айгүй алдартай 3D принтерийн компани 6,000 доллараар авч ирсэн принтер гэнэ. This one here is a 3D printer that I made, and the material cost $300 plus my labor hour 5 hours. За тэгээд энэ зүүн талынх нь болохоор мань хүний өөрийнх нь хийсэн 3D принтер. Нийт материалын зардал болохоор $300 болсон. За нийт хөдөлмөрийн цаг нь болохоор 5 цаг болсон гэж. Plus I customized my machine for my convenience. За тэгээ бас өөртөө нөгөө ингээд тохируулж хийсэн ийм. I'm not an expert. I majored management. Мань хүн ердөөс ийм компьютерийн эксперт бол биш. Менежментээр төгссөн ийм л хүн гэж. I just used open source and instructions to make one. За тэгээд энэ 3D принтерийг ашиглахдаа зүгээр л нөгөө нэг нээлттэй open source-уудыг аваад та нөгөө түрүүний файл шиг татаж аваад тэгээд хийцэн. So if you want to participate in this movement and if you want to become a prosumer, I recommend you to go to AliExpress and buy a DIY 3D printer kit. За одоо хэрвээ чи яг энэ хөдөлгөөнд илсээд prosumer буюу өөрөө үйлдвэрлэгч болох энэ хөдөлгөөнд илсэе гэж бодох юм бол хамгийн түрүүнд хийж таамж AliExpress руу ороод тэгээд энэ 3D принтерийн instruction-ыг худалдаад авчих юм байна. Citizen scientists. One other technology that would impact the first industrial revolution is biotechnology. За энэ нөгөө шинжлэх ухаан зэрэг гэх юм уу та. Жишээ юу гэх юм? Шинжлэх эрдэмтэн иргэн гэж орчуулах. Эрдэмтэн иргэн гэсэн нэг ийм зүйл байна. За дараагийн тэр нөгөө нэг ажиутрын дөрөв дэх үсгэлт маш том хөнөмөр гэж байгаа нэг зүйл бол биотехнологи байна. So this open source kit makes people to have their own biotechnology tools at home. За одоо жишээ нь энэ нээлттэй энэ
биотехнологийн одоо хэрэгслүүд нь болохоор хүмүүс гэртээ өөртөө зориулсан хэрэгсэл хол. So this is incubator. За энд одоо инкубатор байна. Microscope. Microscope. And some other very expensive tools that if you are going to buy a product, it's very expensive. За хэрвээ нэг ингээд бодлоо авах бол айгүй үнэтэй ийм зүйлсүүд байна. Гэтэ энэ болохоор өөрсдөө хийж болохоор юм хийдэг байна. Citizen scientists, their movement is going really fast. За энэ нөгөө эрдэмтэн иргэн гэсэн энэ хөдөлгөөн бол айгүй одоо эрчтэй хүчтэй өргөжж хэлж байгаа юм. So 5 years ago, I went to Netherlands and I met a citizen scientist who was making a cell 3D printer. За 5 жилийн өмнө болохоор Нидерланд яваад тэгээд энэний нөгөө 3D принтерийг яадаг. Танай дүүтяа гэдэг юу мэдчихэж байгаа үстэй тийм. Өөрөө хийдэг team юуг авсан гэдэг. So after I came back to Korea, I told about his story to my friends and some other companies, but no one believed me. No one believed me. За солонгост очиж найзуудаа тэгээд компани очиж хэлсэн чи итгэв гэнэ. 4 years ago, I saw a tissue printer. You know tissue? Tissue printer in America was also from citizen scientists. За дараа нь болохоор 4 жилийн өмнө Америк явж байхдаа болохоор нөгөө нэг юу салфет гэжтэй тийм шүү. Манайхаа салфет хийдэг ийм машин бодлож авсан юм байна. 3 years ago, I met a scientist. He was hacking his DNA. He was extracting his DNA and he was hacking his DNA. За одоо дараа нь бас нэг энэ нэг иргэн эрдэмтэн өөрийнхөө нөгөө ДНК аваа шүү дээ тийм. ДНК ингээд юу яасан. Задлаа нөгөө нэг юу гэвэл ДНК-ийн ДНК-га задлаа. Yeah, I know you don't believe in me too. Өөрийнхөө ДНК-г нөгөө нэг цоврол байдаг шүү дээ тийм. Тэрийг ингээд задлж бит одоо юу тайсан ДНК-га тайсан гэж өөрийнхөө ДНК. Last year I went to Spain. One other friend, she was making a dress with bacteria. Bacteria. За 3 жилийн Испанд очиход манай нэг одоо энэ хөдөлгөөний нэг хүн бактериар хийсэн одоо даашин за үзүүлсэн гэнэ. So this kind of technology is not just for researchers or scientists or for like small group. It's not for them. Тэгэхээр энэ хөдөлгөөн маань өөрөө юу гэхээр зөвхөн одоо нэг энэ шинжлэх ухааны энэ технологи юмнууд гэдэг нь зөвхөн эрдэмтэн ч гэдэг юм уу те аль эсвэл зөвхөн нэг юм одоо хэсэг хүмүүсийн хийдэг ажил биш ээ гэдгийг нотолж харуулж байгаа юм байна. Yeah, I know there are some machines that are still not affordable at home. За одоо мэдээж бид нарт ингээд худалдаж авч чадхааргүй тийм зөндөө олон машинууд байгаа. Such as machines that are too heavy, too big, or too expensive, or makes a lot of dust. Жишээ нь одоо юу гэдэг их том ч гэдэг юм уу их хүнд ч гэдэг юм уу аль эсвэл одоо их хэмжээний тоос шороо гаргадаг ч гэдэг ийм машинууд бол байгаа. So people gather and make a makerspace and share those expensive machines together. За тэгэнгүүт одоо нөгөө нэг тийм үнэтэй машинуудыг хүмүүс яг хөглөөр өөрсдөө ингээд хоорондоо хуваагаад хэрэглэх ийм одоо жижиг паркуудыг ажиллуулдаг гэсэн юм байна. They share these machines, handy tools, electronic tools. За тэд нөгөө нэг янз бүрийн электроник тэгэл одоо янз бүрийн одоо автомат хэрэгслүүдэд тийм хуваалцдаг гэнэ. Because of people are in the same room, sharing machines, they naturally share their ideas and know-hows together. За тэгээд нөгөө ингээд машин техникээ ингээд хамтдаа хэрэглэж явах явцтай болохоор мэдлэгээ бас хамтдаа ингээд хуваалцаа явах тийм байна. This is called maker movement. За энийг болохоор одоо хийгчдийн хөдөлгөөн гэж хэлдэг. Maker movement буюу одоо хийдэг хүмүүсийн хөдөлгөөн. So there are different types of maker spaces. Some people just want to use like heavy machines. Some people want to communicate with others more. За энэ нөгөө нэг
хамтдаа хэрэглэдэг нөгөө машинуудаа хамтдаа хэрэглэдэг юм дээр зарим хүмүүс болохоор ийм хүнд үйлдвэрлэлийн машин хэрэглэх сонирхолтой, зарим хүмүүс зүгээр бусдаа харилцах ийм сонирхлоо ашигладаг гэнэ. So among different types of maker spaces, I want to talk about that. За тэгээд нөгөө энэ хийхтийн талаар яриад юу вэ? So FamLab is a combination of this manufacturing infrastructure that is digital oriented with network, global network. За энэ FamLab гэдэг зүйл байгаа. За энэ FamLab гэдэг нь ямар зүйл вэ гэхээр дижитал технологи руу чиглэсэн. Тэгээд ийм нөгөө одоо network буюу сүлжээ үүсгэж байгаа ийм лабораториудыг FamLab гэж хэлж байгаа юм байна. So this is my definition of FamLab. За энэ FamLab-ийн талаарх өөрийн тодорхойлолт гэж байна. So anyone from child to entrepreneur can actually make their own ideas and prototypes with digital fabrication equipment and open source in global network. За тэгэхээр өөрөө тодорхойлолт бол ингэж тодорхойлсон байна. Хүүхдээс ахуулаад entrepreneur хүн хүртэл өөрийнхөө санаа тэгээд prototype буюу одоо анхны бүтээл юм уу тийм анхны бүтээлийг дижитал ийм тоног төхөөрөмж ашиглаад за бас дээрээс нь одоо олон улсын нээлттэй одоо network буюу сүлжээнд түшиглээд хийхийг So how big is the global network? There are 980 FamLabs in 98 countries. They are following the same FamLab charter. За бүгдээр болохоор энэ одоо энэ FamLab болохоор нийтдээ дэлхийн 98 орнд 918 FamLab ажиллаж байгаа юм байна. За тэгээ бүгдээр болохоор энэ FamLab charter гэдэг нөгөө GCN charter маркер гэдэг шүү дээ. Тэр шиг юм. So before my trip to Mongolia, I searched FamLabs in Mongolia, but there was none yet. За Монгол руу ирэхээс өмнө FamLab гэдэг зүйл Монголд байна уу гэдэг нь ингэ шалгасан чинь манайд байгаа юм нэ. But I believe all of you can set up a FamLab. За би та бүхнийг одоо хин нэг нь FamLab-ыг хийгээсэй гэж хүсэж байна. So unlike other maker spaces, FamLab puts importance in sharing a global knowledge together. FamLab гэдэг нь дэдсэн дэлхийн нийтэд ингээд үүсчихсэн мэдлэгийн хөрөнгөлийг л хоорондоо бие биенийг хуваалцах тийм хэрэгсэл байна. So the charter is about project realization through sharing idea. За энэ чартраар яах вэ гэхээр дэдсэн төслийн талаарх санаагаа ингээд бие биенийг хуваалцах. Community of resources and technology. За янз бүрийн нөөцлөлт технологийн community буюу одоо хамт олон тийм. Place of learning and education. Суралцах боловсрох юм байна. Place to solve social problems and platform of social innovation. I think I have to go fast. Нийгмийн одоо янз бүрийн асуудлыг шийдвэрлэх, эсвэл нийгэм тулгамжаа асуудлаар төлөвлөрийн инновац санаа. So since we don't have time, I'll just skip this. So like different people in different groups use the FamLab for like their business, individual, schools and communities. За энэ FamLab-ыг бол маш олон сонирхлын бүлэгт ашиглаж болно. Жишээ нь бизнесүүд ашиглаж болно, хүмүүс ашиглаж болно, сургуулиуд ашиглаж болно, тийм community ашиглаж болно. So these are the examples of my students. Working with students. За энэ бол одоо жишээ нь манай өөрийнх нь оюутнуудын хийсэн бүтээлүүд байна. They actually sell these products to other people. За энийг бас хүмүүс зардаг юм. So FamLab was first started in Norway, rural area, in 2002. FamLab нь болохоор 2014 онд Norway Sweden. Rural, like a countryside. Хөдөөний нэг газар үүссэн гинэ. The village was in countryside, and it's very hard to get there. I took 2 planes, then a ship, 2 buses, and a car, hitchhiking car. За маань тэр тосгон руу очихын тулд 2 онгоц тэгээд юу таксигаар яваад тэгээд дараа нь hitchhike буюу одоо машин барьж байдаг шүү дээ. So even Norwegian people don't go this place. It's too far away. Дийлэн хүмүүс энэ газар рууээс очдог их хол гэдээ очдог юм. Most of the villagers here are shepherds. They graze their sheep in the village. За энэ тосгонд амьдардаг хүмүүс бол дийлэн хончин хүмүүс. Тэгээд хон одоо сүлжүүлдэг тийм.
But sometimes those ships, they are so free, so they go out of their village. Sometimes they go to other country. It's hard to manage them. За тэгээд хоньнууд маань болохоор ийшээ тийшээ ингэж явчаад байдаг. Тэгээд ингэж удирдах хэцүү тийм. Ships can go to other countries freely, but people cannot across the border, right? So they started to look for a way to manage their ships. За энэ нөгөө тосгоны мань хүний бүр санаагаар бүр ингэж бусад улсын хил рүү ороо явчихсан юм байна л да. Хонь сүргэн гэх юм уу? Хонь сүргэн хил рүү явчихдаг. Хүн бол нөгөө бусад улсын хил рүү орж чаддаг. It sounds funny, but it was a very serious problem to them. За тэгсэн энэ яг нь та нарт инээдтэй санагдаж магадгүй. Тэгтэл энэ тосгоны хүн бол айгүй хүн төсөөлсөн байсан гинэ. So they gathered together and they had a meeting together and they decided to ask MIT to make a GPS device for them. You put GPS in their ship's ear and manage them. За тэгээд энэ тусгыныхан юуныхэн MIT захирал өгөөд нөгөө хоньныхан чихэнд GPS хөрөмж суулгаад өгчээ. One of the professors in MIT decided not to make a GPS device for them, not to make it. За тэгээд нөгөө MIT-ийн профессор болохоор хийж өгөх хүсэл өгнө хийж өг. But he decided to send the machines that can make GPS device. За тэгээд түүний орнд нөгөө MIT-ийн профессор яасан бэ гэхээр GPS-ийг үйлдвэрлэдэг машиныг явуулах гэсэн юм. So he sent the machines and his students, and he did the teleconferencing education to them to make their own GPS. За тэгээд нөгөө нэг GPS-ийн машиныг оюутнуудаа явуулаад тэгээ өөрөө телеконференцээр удирдах гэсэн байна. GPS үйлдвэрлэдэг. So this is the start of FabLab. За энэ бол нэг FabLab-ийн түүх тийм. This guy, the crazy hair guy, this one. He's actually a rugby player, but he enjoys playing tennis and cricket. За энэ жоохон сонир үстэй залуу бол регби тэгээд нөгөө нэг юу лээ? Cricket? Cricket тоглодог. Энэ тоглогч юм. So cricket uses this wide and thick heavy bat. За cricket болохоор нөгөө нэг ийм хүнд тэгээд ийм зузаан нөгөө нэг цохор ашигладаг тийм. So he wanted to hit the ball. He wanted to hit his ball like far away. So he tried to put tennis racket net here. За тэгээд мань хүн яасан бэ гэхээр бөмбөгийг илүү хол цөлөхийн тулд яасан бэ гэхээр теннисний ракет байгаа шүү дээ. Ракетны юг энэ утсыг ашиглаад ийм зохион байсан. Because he's a sports player, he don't know how to use machines or no knowledge about designing things. But he just did it. За энэ хүн бол зүгээр л тавьж юм тий. Гэхдээ FabLab-д ороод өөрөө ингэж хийгээд бүтээсэн. And this cricket bat got so famous for the kids. It's very safe sport equipment for kids in school. За тэгсэн чинь энэ санаа айгүй амжилттай болоод тэг хүүхдүүд энэ цохолд айгүй дуртай гэнэ. Яагаад гэхээр энэ болохоор хамаагүй аюулгүй хөнгөн. So he started his own business by chance. За тэгээд энэ хүн ингэж өөрийнхөө бизнесийг эхлүүлсэн. Now it's possible for younger generation to make their own product. За одоо залуугийн маань болохоор одоо энэ өөрийн бүтээгдэхүүнийг хийдэг. They actually learn faster and imply faster than adults. За хүүхдүүд болохоор айгүй хурдан юмыг сурдаг гинэ. Бас дөрвчдөг гэх юм бол. So I know you have an experience of teaching smartphone to your parents or your grandparents. Та нарт одоо өөрийнхөө ухаалаг үүсгэх одоо жишээ нь өөрийнхөө өвөө ч юм уу те эцэг эхтэй өвөд үстэй. We just know by just using it, right? Тэд нар болохоор яг зүгээр ингээл хэрэгэлдэг те. But you have to teach your grandmother to use the smartphone and how was it? How was your feeling? За тэгтэл одоо жишээ нь тэрийг нөгөө имэдээ одоо жишээ нь ухаалаг үүсгэх ингээд хэрэглэх заах ер нь ямар байна? Yeah, so same as these kids, they naturally know how to use 3D printer and coding, computer language. Good. Yeah, well, all the kids, like younger generation.
generations. За энэ нөгөө хүүхдүүд бол ердөөсөл ингээл баг байглаасаа тэр ингээл айгу хурдан сураал ашиглах тийм чадвартай байна. When they will teach you how to use those tools, they will feel the same as you. За одоо тэр хүүхдүүд чинь чамд тэрийг яаж хэрэглэх вэ гэж заах чи яг чи нөгөө нэг имэдэ нөгөө смарт утас яаж хэрэглэх вэ гэж заахтай яг ижилхэн зүйл гэж хэлж байна. So 3D printer is a great tool to make a prosthetic. You know prosthetic? За одоо жишээ 3D printer бол нөгөө химэл хэрэгтэй байгаа шүү дээ. Химэл хэрэгтэй протез хийхэд хамгийн хэрэгтэй зүйлс юм. So prosthetics are very expensive because you have to make everything in customized. Because different people have like each different bone cut shape. За мэдээж одоо протез үе химэл хэрэгтэй бол маш их одоо зарлж шаардсан. Яг тухайн хүнд зориулсан одоо тухайн хүний ясныхын хэлбэрт зориулсан ийм зүйл байна. So especially for children, they grow every day and they need different prosthetic regularly. Одоо жишээ нь хардуу хүүхдүүд бол бүр хэцүү байна. Яг тэр хүүхдүүд бол өдрөөлх өсч идэг. Тийм учраас өдрөөлх өөрчлөлт байна. Because it's too expensive, people, some people cannot have this prosthetic. За хитрхийн үнэтэй учраас одоо жишээ зарим эцэг эхчүүд бол хүүхдийн нэг авч өгч чаддгүй. So enable project makes prosthetic for each children. За энэ enable гэдэг энэ төсөл болохоор хүүхд болгонд одоо нөгөө химэл эрхтэн хийх тэр боломжийг хангах энэ төсөл байна. In our farm lab, one of this disabled kid came and he made his own prosthetic with his hand. За энэ мань хүний одоо farm lab болохоор нэг тохиолддог хүүхдүүдийг тэр хүүхэд өөрийнхөө протезийг хийдэг юм юм л хэрэгтэй. I'm going to talk about Fab City project. This is also an example of customized product. So this project's goal is like in year 2050, 70% of population in global will live in city. За энэ Fab City гэдэг энэ төслийг та бүхэн хэлбэлээ. Тэгэхээр 2050 он гэхэд нийт одоо дэлхийн хүн амын 70% хотод амьдарна гэсэн юм тооцоо. Can you imagine in year 2050, like people, like most of the population are concentrated in city, and there will be lack of food, there will be lack of energy. Та бүхэн ингээд төсөөлөд үзэлтэй тийм 2050 онд маш олон хүмүүс ингээд хотод амьдарна тийм. Тэгэхээр мэдээж одоо хүнсний хомсдол бий болно. За цагаалгаа эрчим хүчтэй энергийн хомсдол бий болно. So this project group wanted to make their city sustainable. За тэгээд энэ төслийнхэн болохоор хэдээсээ өөрийнхөө хотыг илүү доктортой одоо ийм хөгжлийн ийм хэлбэр рүү оруулах. So they do a lot of projects. Basically, they wanted to produce their own food. They want to produce their own energy. Also, they want to change their lifestyle for the future. За тэгээд эдгээр яах гэж байгаа вэ? Өөрсдийнхөө хоолыг өөрсдөө тариалдаг, өөрсдөө эрчим хүчээ гаргадаг. Тэгээд хэлхийн хэмжээлээ. What was the last point you mentioned? Change life. Тийм. Амьдралын хэв маягийг өөрчлөх ийм санаачлал гэж. So they searched like all the resources in their city. Тэгээд бид нэр бүхэл их усүрэл өөрсдөө хийгээл явах нь шүү дээ. And they made a fab house, and it was built in 15 days only by digital fabrication. За одоо жишээ та нарын харж байгаа fab house буюу fab fashion гэж байна тийм. Энэ болохоор ердөөсөө 85 м2-ыг 15 өдрийн дотор дижитал үйлдвэрлэлийн машин байгаа шүү дээ. Тэрийг барьсан гэж. So 5 years ago they invented their fab house in Barcelona, but now they have the same house in Denmark, Madrid, in other countries too. За одоо жишээ нь the first country was Denmark, right? The first country was Denmark. Denmark. За эдгээр болохоор 5 жилийн өмнө Нидерланд илүү дайнчлуу анхны байшинг орсон бол одоо ингээд Испани
явчихж байгаа. So people who first made this house didn't go to Denmark. They just sent the files and they did a teleconferencing. За тэгээд тэр нөгөө бусад орнууд нөгөө нэг дайн маань байгаа хаусууд байгаа шүү дээ. Тэр барь суугнаас нь очоогүй юм. Зүгээр л instruction буюу заавар явуулаад телеконференц хийгээл тэгээд болоо. So with this part, solar panels, this house is a sustainable house because they generate its own energy for the house. Тэгээд энэ байшин болохоор одоо нөгөө нэг нөгөө байгаль дэлтэй ийм байшин юм л да. Одоо жишээ нь дээр болохоор ийм нарны панелуудтай, нарны эрчим хүчний панелуудтай. There are more and more examples of this Fab City project because it was first started like 7 years ago. За энэ төсөл болохоор одоо энэ байшин бол маш олон загварууд байгаа. Энэ болохоор 7 жилийн өмнө хийсэн байна. So in Seoul we are going to start Fab City project from this year. For this year? From this year we're going to start Fab City Okay. project. In Seoul? Yeah. Эдгээр болохоор одоо Seoul энэ Fab City гэдэг энэ төслийг болохоор энэ жилээс хэлж байгаа. Seoul гэж. So now I want to talk about Living Lab. It's a method and it's a platform. За энэ одоо бидний нөгөө Living Lab буюу за энийг одоо юу гэж орчуулах юм амьд лаборатори тийм амьд лаборатори ийм зүйл. This is the definition of Living Lab. It's an infrastructure that allows understanding of demands, product and service development and demonstration through collaboration with end users. За энэ амьд лабораторийн юг тодорхойлдог байгаа танилцуулъя. За энэ болохоор яг нь тэгэхээр эрэлтийг ойлгоод за тэгээд бүтээгдэхүүн үйлчлэгийг одоо эцсийн хэрэглэгчтэй хамтраад хөгжүүлэх, бий болгох бүтээх ийм зүйлийг амьд лаборатори гэж хэлдэг. So this is Living Lab structure. За энэ бол одоо нөгөө лабораторийн бүтцэн байна. So Living Lab connects business with research and end user involvement. За энэ амьд лаборатори болохоор бизнесийг эцсийн хэрэглэгчтэй ингээд холбож өгдөг, судалгаатай ингээд холбож өгдөг. So in our Fab Lab, we're doing a Living Lab experiment. We have 8 Living Lab projects ongoing in our Fab Lab. За энэ юуны эднийх болохоор одоогоор 8 энэ Living Lab-ийн төслүүд явж байгаа юм байна. Яг одоо ингэж хэрэгжиж явж байгаа. And I found 4 components of Living Lab. За тэгээд мань хүн өөрөө юу гэж ойлгосон гэхээр энийг байгуулахад 4 юм бүтэл хэсгээс бүрддэг байна. So in our Living Lab, firstly, there are needs, like same needs and problems. За хамгийн ихнийх нь үе болохоор бүрдэл хэсэг болохоор ямар хэрэгцээ, ямар эрэлт, ямар асуудал байна гэдгийг ингээд тодорхойлж гаргах хэрэгтэй. And people who share, people who have same needs, or people who experience similar problems, they gather together in our Fab Lab. За тэгээ яг үгээр тэр асуудлыг яг нөгөө тэр асуудал тулгамдж байгаа хүмүүс нь өөрсдөө ингээд хамтраад цуглараад очих хэрэгтэй. Яг ижлэхэн асуудалтай хүмүүс гэдэг. And they approach to the problem in different methodological experiments. За тэгээд энэ хүмүүс болохоор өөрсдийн логикоор өөрсдийн аргачлалаар тухайн асуудлыг яаж шийдвэрлэх вэ гэдэг тэр санаа. And people co-create solution together. За тэгээд хүмүүс хамтраад шийдвэрийг олдог. Do you have alley cats in the street in Mongolia? Because I never saw a cat. За танай юунд энэ хотчны зэлбэн муу зур. Yes. Okay, so one of our member in our family, he's a cat lover. He loves cat, so he feeds the alley cats around our family. За тэгээд одоо жишээ нь эдний нэг family-ийн нэг гишүүн болохоор аюу муу дуртай юм байна л да. Тэгээд нөгөө нэг юм зэлбэн муу юм хараад өрөвддөг тэгээд хичээж мижээдэг гэнэ. So I found out that this alley cat program is one of our city government's tasks. За мань болохоор за ер нь зэлбэн муурны асуудал бол манай одоо нөгөө хотын захиргааны шийдэх ёстой асуудал гэж боддог. So I suggest this member to make a project to solve this government task. За тэгээд нөгөө нэг гишүүндээ яасан гэхээр энэ засгийн газрын толгомдаад байгаа асуудлыг
яаж хийх вэ? Because his major was programming, and he's good at like this woodwork thing. So he made a fancy IoT cat tower. He also made an application. So basically, you can play with them, you can feed them with internet. За тэгээд яасан бэ гэхээр тэр нөгөө гишүүн болохоор программист залуу байсан юм байна. Тэгээ программист залуу учраас ийм чиз тавар буюу бэлтгэн тавар гэдэг ийм IoT буюу зүйлсийн интернетэд холбогдчихсон ийм байшин бүтээсэн юм байна. Тэгээ яг үгээр хүмүүс интернетээр ороод энийг юу яаж нохоо биш мод хийж болох юм шиг. We were so proud of our product, so we put it outside to let the cats use it, but no cat were there. No cat was there. За тэгээд энэ айгу ингээд хийсэн төслөөр айгу бахархсан гэнэ. Даанч нөгөө нэг мод энэ дээр дэсэ байгаа юм л та. So we plan to make a presentation day to get some feedback from other people. За тэгээд энийг нэг юу яагаад олон хүмүүс цуглуулаад танилцуулсан. So we put it on Facebook that we are going to have a presentation about our IoT cat tower for alley cats, and 80 people came to our presentation day. За тэгээд нөгөө нэг бид нар нэг ийм төсөл ингээд хийсэн ингээд тэгээд зараадаарсан чинь 80 хүн үрж ирсэн байна л. So alley cat clubs from 12 different universities in Seoul came to our presentation day, and animal protection groups came, and just normal people who loves cat came. За тэгээд яасан гэхээр тэр 80 хүний одоо чинь 12 их дээд сургуулиас тэгээд зүгээр л одоо нөгөө муурын дуртай хүмүүс аль эсвэл одоо амтны эрхийг хамгаалдаг тим байгууллага ингээд цугларч байна л да. After our presentation, one person wrote a paper of the feedback. It was about that this cat tower is too fancy that no alley cat will use it because they don't want to get attractive. They want to be seen to people. За тэгээд нөгөө нэг илтгэлийн дараа хүмүүсээс ингэ санал авсан чинь нэг хүн тийм санал бичиж өгсөн юм л да. Та нарын хийсэн энэ одоо муурны байшин шиг тэрхий их гоё байна тий. Тэгт золимоор гэдэг чинь ингээд хүнд харагдах сонирхол байдаг юм. Аль болох яг үгээр нуугдах хүний нүднээс далбах сонирхолтой байдаг. So this guy had to start the project again, but this time with people, like 80 people here. За тэгээд нөгөө залуу маань дахиад нөгөө төслөө дахиад шинээр эхлүүлсэн. Агтаа шинээр эхлүүлэхдээ 80 хүнтэй хамтраад шинээр эхлүүлж. So I had similar failure with other teams too. One guy was making a farming robot, and he made a really nice farming robot moving like 3D printer, but he never knew about that he had to change the soil regularly, that he had to make it waterproof or something. He had no background in farming. Тэгэхээр надад ч нэг иймэрхүү одоо ийм бүтлгүүдүүд бол төслийн бүтлгүүдүүд бол зөндөө тохиолддог. Жишээ нь одоо манай нэг нөхөр фермд зориулсан робот хийсэн байна л да. Тэгээд тэр робот нь болохоор айгуу гоё. Гэхдээ одоо яг нэг тэрийг ингээд заавал нөгөө одоо хөрс шороноос нь цэвэрлэх те ус нэвтрэхгүй байх хийх ёстой гэдгийг тэр хүмүүс юу мэдээгүй байсан тухайд хийж байгаа. So after a few similar experience, I just set up a process and told them to follow this process when they started the project. За тэгээд нөгөө олон ингээд ийм төслүүд ингээд бүтгэгдэд анхаарна яг ийм процессыг маань гаргаж өгөөд тэгээд бүх төслүүд ийм процессын дагуу явах ёстой гэдэг ийм санаа гаргасан. So we start with one person who will be the project leader, who can manage all the project and who start the project. I match sole administration task to him, and we look for sort of technology together. And then we recruit people, recruit citizens, members who can make things, members who have professional knowledge in this field. За тэгээд надад нөгөө процесс маань яаж явах вэ гэхээр эхлээд болохоор одоо нөгөө нэг гол үр даалгавар асуудлууд ингээд тодорхойлоод гаргаад ирнэ. Хин нэг нь болохоор тухайн төслийн ахлагчаар тавьчихна. За тэгээд тэрний дараа яах вэ гэхээр маш олон хүмүүсийг татан оролцуулна. За тэр нь одоо нөгөө экспертүүд, аль эсвэл мэрэгчлэнүүд, аль эсвэл тухайн асуудлыг сонирхож байгаа хүмүүс ч гэдэг.
So I prepared 5 cases, but since we don't have time, I'll just. This was the farming robot that I told you. farming robot энэ нөгөө нэг айликат тийм. I'll just show you a video clip, and then I'll get some questions from you. За тэгээд цаг бага байгаа учраас энэ кейсүүдийг бүгдээр минь ярих боломжгүй байна. Яг би танаас нэг видео үзүүлээд тэгээд тэрний дараа асуулт хариулт явуулъя. Oh, this event was really cool. It was about high school makers. They were actually making robots at home, so I brought them to our family and do presentation to others. За одоо чинь бидний юу нэг нөгөө нэг алт сургуулийн оюутнууд байна шүү дээ. Алт сургуулийн оюутнууд ингээд гэртээ робот хийж тэднийг дуудаж урьж авчираад тэгээд өөрийнхөө инновацийн төв дээр танилцуулах гэсэн юм байна. 서울 이노베이션 흉내는 기계 제작을 실험하는 곳입니다. 사회 문제를 해결하는 프로젝트 팀들과 메이커분들, 그다음에 다양한 시민단체와 사회혁신가들이 함께 어우러져서 뭔가 플랫폼이 되었으면 좋겠다는 발명에서 그치는 것이 아니라 실제 일상생활이나 사회에서 휴먼 өөрөө энэ нөгөө 세울 инноваци тайлбарыг хэлж байна. Тэгээ энэ газрууд ерөөсөө хин дуртай хурж ирээд юмаа хийдэг юм платформыг бид бүтээгдэж зарсан юм. Энд одоо нэг шаардлагатай гол тоног төхөөрөмжтэй үйлдвэрлэлийн энэ тайлбар ингээд байж байгаа юм байна. 하고 그거에 의해서 상상할 수 있는 것들을 이뤄내는 거 그게 저희한테 있어서는 혁신이거든요. 기존의 분야에 어떻게 적용시키려는지 그런 노력들을 보여주면서 사람들이 상상할 수 있게 만들어주는 것. 이 자료도 여기서 өөрийнхөө ингээд төсөөлж байгаа тэр бүх зүйлийг хийх 다양한 새로운 부문에 적용도 할 수 있겠다라는 생각이 프로젝트에서 적용도 하게 됐습니다. 자유로운 것. So these people are making a building with their robot arm. За одоо энэ хүмүүс болохоор байшин нөгөө нэг энэ робот гар байгаа шүү дээ. 3D принтер дээр робот гарыг ашиглаад. So yesterday, Professor Joe showed us the 3D printing house. The 3D printing house has a lot of limitation because to make a big house, you have to have a big machine, big 3D printer. Одоо жишээ нь нөгөө нэг 3D принтер ингээд маш юу байшин хэвлээд байгаа шүү дээ. Үйлдвэрлээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр технологиос аюу хэцүү байдаг юм. Яг л нөгөө байшин үйлдвэрлэх учраас машин ингээд дагаад ингээд томроод байт юм байна. Тэгэхээр эдгээр болохоор нөгөө робот гар ашиглаад тэгээд хийв. A 3D printing house is still good, it's still commercial, but we're preparing for the next technology. This robot arm has 6 axes, so it's free to move. So you don't need to have a huge machine to make a big house. Энэ нөгөө робот юу нь болохоор хэдийгээр одоо нэг тэр нөгөө 3D print хийдэг хаусны технологи сайн ч гэсэндээ эдгээр энийг бас ингээд хөгжүүлж байгаа юм байна. Тэгээд access буюу 6 онцөг гэх юм уу 6 고객 특히 공간과 관련된 신경을 좀 쓰시더라고요. 활동할 수 있게 그 배려를 많이 해주시는 작업하고 있을 때 뭐 마스크 쓰라고 생각을 해주시고. 로봇을 이용해서 자동화 공사를 진행해서 그런 솔루션을 만들고 있습니다. 사실은 도시 문제에 관심이 되게 많아요. 도시에서도 농사 문제, 먹거리 문제를 해결할 수 있고, 자동작업을 할 수 있고, 밥봇은 삶의 질을 어떻게 개선할 수 있을까에 좀 초점이 맞춰져 있습니다. 상업적인 마케팅이 아니고 이제 건전한 방향으로 마케팅이 되겠구나. 우리의 이런 기술이든 우리가 하는 활동을 홍보를 잘 해주시겠구나라고 생각을 하게 됐어요. 어떻게 하면 이쁘게 만들까, 어떻게 하면 재밌게 만들까, 어떻게 하면 더 잘 작동되게 만들까를 고민을 하거든요. 많은 분들이 덕업 배치를 많이 꿈꾸시는데 어느 정도는 이루고 있다고 볼 수 있죠.
수 있는 기술도 그렇게 되고 있습니다. 환경이라든지 이런 문제들을 접근하고 있다고 생각을 해서 축제나 이런 데에도 저희가 기계를 가지고 가서 벌생긴 플라스틱을 모으고 직접 So every week we pick up some plastic trash and we smash them and make it another material to make lamps, toys and things. 자, одоо энэ газар болохоор нөгөө бидний нөгөө пластик хаваа байгаа шүү дээ. Одоо ундаанаас тэднийг бүгдийг зөвлөлөө. Тэгээд бүгдийг дахиж бутлаад тэгээд дахиад шин одоо төрлийн материал, шин төрлийн бүтээгдэхүүн. So this trash becomes like this and make a toy or a pot. За одоо жишээ нь тийм нөгөө хаягдл нөгөө пластик юм байна шүү дээ. Пластик хаваа. Тэгээд тоглоом бол They made all the machines. 프로젝트를 추진하는 데 있어서 추진력, 생일만 굉장히 많은 걱정도 많이 해주시고 다양한 의견을 받을 수 있어요. 그런 부분에서 당연히 좋은 거라고 생각하고 다양한 협업을 해보면서 저희 결과물들이 보니까 혁신을 할 수가 있구나. 실패를 한번 했다는 점이 되게 좋았다. 인내심있게 봐주시고 시도 자체에 굉장히 가치를 알아주신다는 점, 이것도 성공이다라고 봐주시는 자체가 되게 좋았던 것 같아요. Our current project. So you know Pokemon game, AR game, right? So they're using AR technology. 3 years ago we had a big earthquake in Seoul. So they were so afraid of natural disaster. So they wanted to make a shelter. So they made a really nice shelter and they brought it to 911. And they said they're not going to use it. The real technology they need was finding people who are in need. To find people. 자, 다음 뭐 Pokemon Go 있는데 Pokemon Go болохоор augmented reality буюу нөгөө нэг одоо юу гэх нэмэгдсэн reality-ийн юм технологи ашигладаг шүү дээ. Тэгээд эдгээр ингэсэн юм Сөүл 3 жилийн өмнө газар хөдлөлт болоод газар хөдлөлт болсны дараа энэ прожектын нэг юм хордох байр ингээд зохион бүтээж өгöd. Тэгээд нөгөө Сөүлийн юм ажил өгсөн чинь болохоор бид нар хордох байрыг байхгүй харин яг одоо ийм нөгөө ийм хэрэгцээ шаардлагатай хүмүүс олдог юм augmented reality ийм технологи. So we took this video 2 years ago. So we now have better prototype. We scan this tent in a tent. We scan the tag and it will show how many people are around the tent. За одоо жишээ нь энэгээр ингээд энийг augmented reality-ээр харах юм бол энэ дотор хэдэн хүн байгаа, ямар одоо жишээ нь 4 хүн ингээд эрэгтэй байна шүү дээ. So in our presentation day, in our demonstration day, people, not only just normal citizens, but people from government come to seek projects that they can collaborate with. За одоо эдгээр нөгөө нэг энэ янз бүрийн нөгөө нэг юм төслүүдийн танилцуулгын зөвхөн одоо жирийн хүмүүсээс гадна одоо чинь засгийн газраас хүмүүс хурж ирээд тэгээд ямар айтаахан одоо төсөл байна, ямар айтаахан санаа байна. So they got very good suggestion from a healthcare division in Seoul city government. За одоо жишээ нь энэ төслөөр сүүлдээ тийм. This reality and virtual reality for everyday media consumption. It was a great opportunity to work without someone telling us what we should do or how we should do it. We were given the opportunity and the trust. The strongest point of innovation in Fab Lab is the family, the community, and the energy. If you have that core foundation of energy, the place will continue to grow. So he is a professor in Sungmyeong University, which is in Seoul. He volunteered to help Fab Lab project teams. 자, одоо жишээ нь хүн бол энэ Seoul-д Sungmyeong University, Sungmyeong их сургуулийн профессор байна. Энэ хүн банк одоо нөгөө бидний Fab Lab-д очиж зочлоод тэгээд нөгөө төслүүд дээр өөрийнхөө саналуудыг хэлдэг. Санаа авсан. He is very famous media artist. Нийгмийн 어릴 때 배우가 지표를 제작하고
상황을 파악하고 데이터를 뽑아내는 그러한 작업도 So this guy is doing the alley cat project. He is making whole things again. За нөгөө нэг залбирэн модод зориулсан нөгөө төслийг гэдэг залхамжийн шүү дээ гэж. Okay, well, this is the last project. 프로젝트에 적용을 하면 해결할 수 있는 문제를 되게 많다고 생각을 해요. 하나씩 찾아가면서 해결하려고 실험에 참여를 했어요. So he's like he had no knowledge in digital fabrication, but he just learned by himself by making things. За энэ залууд бол ердөөсөө дижитал үйлдвэрлэлийн талаар ямар ч мэдлэг байгаагүй. Тэгэл зүгээр өөрөө хийх явцдаа суралцаад байсан. Okay, so this is the end of my presentation. If you have any questions, just ask me. За тэгээд миний хэлхэл ингээд дуслаа. Асуулт байвал асуугаарай.